Өглөө хөтөлбөр үргэлжлэн хурч байна үзэгчтэй. Үзэгч та бүхэндээ уламжлалт ёсоор өглөөний зочин олзуулгад бэлэн болсон байна. Студид маань өглөөний зочин хурц ирсэн байна. Өглөөний мэдрэгийг сайхан амарсан уу? Өглөөний мэдрэгийг сайхан амарсан уу? Сайхан байна. За, өнөөдрийн дугаараар үзэгч та бүхэндээ EFB Alumni төрийн бас байгууллагын гүйцэтгэх захирал, за мөн ихтлийн цагийн одоо зохион байгуулагч Цэлмиг хүрэлцэн ирсэн байна. За, урилгыг маань хүлээн авч хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. Намайг урьж оролцуулсанд маш их баярлалаа. За, үзэгчдээ маань бас өөрийгөө дэлгэрэнгүй сайхан танилцуулаач. За, сайн байцгаана уу? Намайг Цэлмэг гэдэг. Би бакалавра 50 төгссөн. Одоо Хятадд магистраар суралцдаг. EFB Alumni-ийн гүйцэтгэх захирал хийдэг. Энэ жилийн ихтлэгийн цагийн зохион байгуулж байгаа. Тэгээд энэ жилийн ихтлэгийн цагийн тухай мэдээлэл өгөхөөр ирсэндээ маш их баяртай байна. За, үзэгчд маань бас гайхаж байгаа ихтлэгийн цаг гэдэг. Ерөнхийдөө бас сүүлийн жилүүдэд бас Монголын залуучууд нэлээд мэддэг болсон. Бас энэ хөдөлгөөнийг бас нэлээд хийдэг болсон тийм ээ. Тэгэхээр ихтлэгийн цаг гэж яг юу хэлээд байгаа гэхлээр тайлбарсан дээрх тийм ээ. За, ихтлэгийн цаг гэдэг нь болохоор уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг залуучуудын болон дэлхийн нийтээрээ одоо тэмдэглэж өнгөрүүлдэг тэмдэглэлт өдөр. Тэгээд энэ тэмдэглэлт өдөр нь болохоор уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг одоо дэлхийн 190 гаруй улсын одоо улсууд хамтраад одоо тэмдэглэж эхэлсэн. Тэмдэглэж өнгөрүүлдэг энэ тэмдэглэл дэлхийн хамгийн том одоо уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг өдөр. 2007 оноос эхэлж тээ. Яг эхлэх болсон хүмүүс нь юулээ? Анх энэ ихтлийн цаг нь 2007 оноос Австралийн дүүрийн театр гэрлийн унтраач мөн ойр орчмын байнгын хасаалттай байдаг барилга байгууламжууд гэрлийн унтрааснаар эхэлж байсан. Харин одоо болохоор дэлхийдээр 190 гаруй улсад нэгэн өдөр яг энэ хүү одоо 2 тэрбум орчим хүн оролцож энэ хүү өдрийг тэмдэглэж өнгөрүүлдэг юм өдөр байгаа. Энэ өдрийн яг аш холбогдол аш тусны яг юу юм? Яг нэг 190 улс ингээд хамтдаа нэг өдөр ингээд гэрлээ унтрааж байгаа гэж нэг цагийн хугацаанд тийм ээ. Тэгэхээр яг энэний үр дүн нь яг ямар үр дүн гардыг юм бол? Ерөнхийдөө бол бүгд нэг өдөр гэрлийн унтраагаад орон нутгийнхаа цагаар гэрлийн унтраагаад нэг цагийн хугацаанд гэрлийн унтрааснаа энэ нь болохоор ерөнхийдөө бол символ одоо зүйл байгаад байгаа бэлэгдлийн чанартай зүйл. Тэгээд ингэснээрээ болохоор бид нарын одоо хамгийн гол одоо зүйл нь хүн бүрийн оролцоо одоо байгаль орчныхоо хайрлан хамгаалахад ил одоо ингээд хайрлан хамгаалахад хүн бүрийн оролцоо үүрэг маш их чухал юм а гэдгийг илүү их ойлгож таниулахад чиглэлдэг ийм одоо өдрлөг тэмдэглэлт өдөр байгаа. Ер нь бол яг ихтлийн цаг одоо яг нэг цагийн хугацаанд бас зөвхөн унтраад зогсохгүй тийм гэрлийн унтраад зогсохгүй бас яг ингээ ашиглахгүй байгаа одоо тэр гэрэлтэй өдрийн цагаар ч юм уу тийм ашиглах юм шаарлахгүй үедээ бас ингэж гэрлийг одоо дэмий асаахгүй байх бас урайлгыг гаргадаг бах тийм тэгэж урайлгыг нь гаргадаг. Ерөнхийдөө бол хүн болгон өдөр тутамдаа зүгээр энгийн үйлдэлийг хэвшүүлж өдөр тутамдаа байгальтай ээлтэй ямар нэгэн дадал зуршлыг одоо суулгахыг илүү их одоо урайлдаг тийм өдөр байгаа. Монгол улсын хувьд ер нь хизээнээс яг тэмдэглэж эхэлсэн бэ? Монгол улсын хувьд 2010 оноос эхлэн албан ёсоор дэлхийн байгаль хамгаалах сангаас хэрэгжүүлж эхэлсэн. Энэ жилийн хувьд Монголд албан ёсоор 13 дахь жилдээ зохион байгуулагдах гэж байгаа. За, 3 сарын 25-ны өдөр Монголд үйл ажиллагаа зохион байгуулагдана. За, энэ үйл ажиллагаанд бас ямар ямар хөтөлбөрүүд багтсан, ямар ямар хүмүүс оролцож байгаа гэх мэтчлэн хөтөлбөрийн талаар бас дэлгэрэнгүй мэдээлэл өгөөл. Одоо ихтлэгийн цаг гэдэг үйл ажиллагаа маань болохоор жил болгон яг нэг сэдвийн хүрээнд үйл ажиллагаа зохион байгуулдаг. Энэ жилийн сэдэв нь болохоор ихтлэгийдээ амсхийх цаг үе гэсэн сэдвтэй байгаа. За, энэ сэдвэрээ бид нэр зайсан хийл цогцолборт 3-р сарын 25-ны өдөр ихтлэгийн цаг арга хэмжээг зохион байгуулна. Энэхүү арга хэмжээнд дээр манайхтай хамтраад одоо байгаль дэлтэй үйл ажиллагаа явуулдаг байгууллагууд хамтарч одоо тэр өдрийг өдрлөгийг зохион байгуулах байгаа. Ер нь бол бас тэнд бол чөлөөтэй хүмүүс хүснэрээ оролцоод одоо сонирхоод үзэх боломжтой юу те. Тийм. Хүн болгонд нээлттэй байгаа. Яг одоо дэлхий даяараа яг одоо хэдэн сарын хідэнд тэмдэглэнэ гэсэн тийм тогтсон өдөр бол байдгүй. Ер нь хамаагүй байдгүй.
Дэлхийн нэгтэрээ 3-р сарын 3-р 7-р хоногийн бэм гарагт дэлхийн нэгтэрээ тэмдэглэл өнгөрүүлдэг эхтлэгийн цагийг. Бас нэг өөрө энэ жилийн өрөө үг нь сонирхол татчихсан л да. Эхтлэгийн амс хийх цаг олгоё гэдэг. Энэ өрөө яг ямар утга учиртай? За ер нь яг яаж санаачилсан гэдэг юм уу те? Талаар өрөөнийхөө талаар бас дэлгэрэнгүй. Энэ жилийн их дэлхийд амс хийх цаг үе гэдэг үрэг болохлээрээ хүн бүр ямар нэгэн одоо жижиг гэлтгүй үйлдэл хийснээрээ энэ нь эргээгээд их дэлхийдээ одоо амс хийж чөлөө өгж байгаа одоо үйлдэлийг чөлөө өгж байгаа одоо тэр цагийг гаргаж байгаа гэдэг утгаараа энэ нь одоо үгийг санаачлах гаргасан байдаг. Тэр одоо үрэ үгийг бид нэр ч гэсэн дэмжиэд одоо сошиал цахим хуудасаараа дамжуулан одоо өдөр тутамдаа энгийн одоо үйлдэлээрээ ихтлгийг хайрладаг тийм хүмүүсийг бол гаргаж ирэхийг зорьсон бичлгүүдийг, контентуудыг хийж байгаа. Ер нь олон нийтэд хүргэх одоо үүднээс тий одоо ихтлгийн цагийг ер нь ал сансаад мэддэг тий одоо сүүлийн үед яг энхүү төрийн бас байгууллаас бас ингээд жил болго Монголда зохион байгуулалт байгаа учраас сансаад бол мэдж байгаа. Гэтэ бас өшөө олон одоо хүнд хүргэхийн тулд бас ямар ямар үйл ажиллагаа хийж байгаа вэ? Эхтлгийн цагийг болохоор яг дэлхийн байгаль хамгаалах сангаас аль биесээр зохион байгуулдаг. За энэ одоо эхтлгийдээ амс хийх цаг үе гэсэн уриалгын дор бид нар reveal yourself гэдэг сэдвтэй контент цуврал бичлгүүдийг гаргаж байгаа. Энэ цуврал бичлэгээр өдөр тутамдаа энгийн үйлдэлээрээ байгаль дэлхтээ үйл ажиллагаа явуулж байгаа хүмүүсийг, хувь хүмүүс байгууллагуудыг одоо сурталчилсан ийм ажил хийж байгаа. За зохион байгуулж 25-ны өдөрт өдрлөг зохион байгуулж байгаа хөтөлбөртэй нас илүү дотн танилцгийг жооч юм ямар ямар хөтөлбөрүүд байгаа ер нь хамтрагч бас оролцож байгаа байгууллагуудаас дуртан зүйтэй болоо гэж бодож чинь тийм. Эхтлгийн цаг гэдэг одоо энэ арга хэмжээг дэмжигч байгууллагаар оюуны ундраа групп зайсан хил цогцолбор оролцож дэмжиж оролцож байгаа. Харин хамтрагч байгууллагуудаар байгууллагуудад байгалийн түүхийн музей, Eureka болон Тойрог гэх мэт олон одоо байгаль дэлхтэй үйл ажиллагаа явуулдаг байгууллагууд хамтарч ажиллаж байгаа. Хэдэн цагаас хэдэн цагийн хооронд болох вэ? Үйл ажиллагаа маань зайсан хил цогцолбошт 15-аас 17 цагийн хооронд үргэлжлэн. Тэгээд энэ одоо манай үргэлжлэх цагийн хооронд олон нийтийг хүрэлцэн ирж үйл ажиллагаанд оролцоосаа гэж урьмаар байна. Хамтраа ажиллагч байгууллагууд бас маш чухал тий. Тэгээ ерөнхийдөө бид нэр 15 цагт 17 цагт үйл ажиллагаа мандаас шүү дээ тий. Тэгээд яг эхлэлийн цаг чинь 19 цагт лөө 20:30-аас 20:30 минутанд тий. 20:30 минутаас яг 21:30 минут хүртэл бас ингээд яг эхлэлийн цаг гэж нэрлэгдэх яг энэ цагтаа бас үзэгч та бүхэн маань ч гэсэн хэрвээ та чухал шаардлагагүй бол яг энэ цагийг бүгдээрээ тэмдэглэлөө өнгөрүүлэхийг бас уриалж байна. Тэлгүй аа. Тэгээд ерөнхийдөө бас шаардлагагүй ер нь нэг юм асаалттай байнгын асаалттай байж байгаа ямар ч хэрэгцээгүй юм уу. Тим гэрлүүд ер нь хаасаагүй байж байгаа. Хүмүүс нэг ороод унтраачдаг уу те. Тэгэхээр яг ингээд яг энэ хүү уриалга манаас хүн болгонд бас хүрээд за тэгээд их юм бас үр дүнтэй нэлээд үр дүн бас хүрх болоо гэж бодож байна. Ер нь жил болгон энэ хүү арга хэмжээ зохион байгуулдаг учраас бас манай тэр дундаа залуучууд мань энэ хүү арга хэмжээг нэлээд сайн мэддэг болсон. За яг ямар үр дүнтэй ямар утга учиртай гэдэг зүйлээс мэддэг болсон байгаа тийм ээ. Тэгэхээр уур амьсгалын өөрчлөлттэй тэмцээ гэж айгүй том том юм бодоол тий. Маш юм одоо хүн дээр бодоод байхгүй яг юм энгийнээр ганцхан цагийг ядаж өдөрт ингээд хэрэглэхгүй байгаа тэр тог захиалгын салгаад өгөх юм бол уур амьсгалын өөрчлөлттэй тэмцэж байгаа бас хамгийн том хэлбэрүүдийн нэг юм аа гэж ойлгож болох юм тий. Тэгээд мөн ганц цаг одоо яг 3-р сарын 25-ны өдөр гэлтгүүгээр хүн зөвөр өдөр болгон өдөр тутамдаа ямар нэгэн одоо хог ойр орчмынхаа цэвэрхэн байлгадаг ч юм уу эсвэл зөвөр одоо зүгээр хаягдж байгаа хог хаягдлал эсвэл хувцсны одоо хаягддаг хуучирсан хувцс ч юм уу тэр болгоныг одоо дахин ашиглах боломжтой байдаг юм шүү гэдгийг бид нэр үйл ажиллагаагаараа бас таниулсан. Илүү одоо ирсэн хүн болгонд сонирхолтой байдлаар энэ хүү өдрийн одоо үйл ажиллагааг хамтдаа өнгөрүүлэхээр байгаа тухайн өдрөө. EPGMI одоо яг төрийн бас байгууллагын бас яг үүссэн түүх тий хэзээ үүссэн талаар бас тодорхой мэдээлэл өгвөл. EFP Alumni гэдэг нь зөриг сан гэдэг
зориг сангийн EFP хөтөлбөр гэдэг байдаг. Тэр хөтөлбөрийг төгссөн одоогор бол 100 гаруй хүмүүс байдаг. Тэгээд тэр хүмүүс нь нэгдээд алюминий үсгэсэн. Тэгээд одоо тэр алюминий одоо энэ нэгтлэгийн цагийг одоо цохон байгууллаа. Жил болгон өөр өөр одоо байгууллагууд гэх юм уу өөр өөрөөр цохон байгуулах уу? Энэ арга хэмжээг. Эртлэгийн цаг нь болохоор яг Альбан ёсоор бол дэлхийн байгаль хамгаалалт сангаас зохион байгуулдаг. Тэгээд энэ одоо 2010 оноос хойш яг Монголд Альбан ёсоор зохион байгуулж байгаа. Харин EFP алюминийгийн хувьд 2013 оноос одоо жил болгон одоо энэ жил алюминийгийн хувьд 10 дахь жилдээ зохион байгуулж байгаа гэсэн үг. Бас нэлээд туршлагатай 10 жил зохион байгуулсан гэдэг нь нэлээд туршлагатай. Монголчуудын оролцоо ер нь бас аль хэр хэмжээнд байдаг вэ? Одоо ер нь сүүлийн жилүүдэд харж байгаа хэд те. Сүүлийн жилүүдэд бол бид нэр ковидаас болоод цахимаар одоо эртлэгийн цагийг тэмдэглэж исэн. Цахимаар гэдэгт тэмдэглэж байх хувцас ч гэсэн ер нь хүмүүсийн оролцоо маш их байдаг. Ялангуяа орон нутгийнх болон залуучуудын оролцоо маш их байдаг. Тэгээд 19 оны хувьд 30 гаруй мянган хүн оролцсон байдаг бол одоо 20 жил өрх тасам одоо хүмүүсийн тоон ингээд ихсээд нэмэгдээд яваад байдаг. Тэгээд өнгөрсөн онд болохоор 60 гаруй мянган хүн оролцсон байдаг. Тийм тоон судалгаа бас байдаг. Маш их одоо толныг хамарч штэ тэгээ нэг жилийн дотор гэхэд ер нь бол яг энтгээр мэдээллийг бас хаанаас авах хүлээ тээ тодорхой одоо байнгын мэдээлэл хүргэдэг тийм пэйж байгаа юу тэр талаар. Манай яг ихтлэгийн цаг Earth Hour Mongolia гэдэг пэйж хуудас байгаа. Энэ пэйж хуудас дээр бид нар яг албан ёсоор бүх мэдээллүүдээ тавиад явдаг. Тэгээд манай одоо оруулж байгаа видео контент болон одоо эрэг дадал зуршлыг одоо хөвшүүлээсэй гэсэн үднээс оруулж байгаа тэр зүйлсийг та Earth Hour Mongolia пэйж хуудасаас авах боломжтой байгаа. За маш их баярлалаа бидний ярилцах цагийн төрөөд өндөрлөж байна. Тэгээд маш хэрэгтэй мэдээллийг бас үзэгчдэд өгч чадчихлоо гэж бодож байна. Тэгээд сонирхсон хүн болгонд нээлттэй 3 сарын 25-нд зайсан хэл зөвлөлтөр дээр очиод энэ хүрэх хэмжээнд бас оролцох бүрэн боломжтой гэдгийг бас дуулгаж байна. Тэгээд бидний урилгыг хүлээн авч студид мань хүлцээрсэнд маш их баярлалаа. Баярлалаа. Баярлалаа үзэгчдээ та бүхэнд ихтлийн цагийг хамтдаа тэмдэглэн өнгөрүүлэхийг бас урайлж байна. За бид уцаа цэнгэлж гин гээл цэнгэлэгчдээ ямар ч хэрэггүй тоог цахилгааныг бол өдөр болго уурцчих идэг. Тэр энэ болгоныга та бүхэн манаас анзаарч байгаарэ. Бас хянаж байгаарэ гэж та бүхэндээ урайлж байна. За ингээд өглөөний маань зочноор EFP алюминий гүйцэтгэх захирал за мөн ихтлийн цагийн зохион байгуулагч Цэлмэг оролцлоо. Хамтдаа сүлжээчтэй маш баярлалаа. Өглөө хөтөлбөр энэ төрөд өндөрлөж байна. Маргааш өглөө иргэн уулзлаа. Тэр хоёртай. Баяртай.